Тэнгэр шиг байна. Тэнгэр шиг байна. www.monu.tk хөгжмийн болон хамаг бүгдээр чамайг харааж нулимж байвч тэнгэр шиг байна. Хамгийн сайн хүмүүс гэж хашгирж явуулж байвч тэнгэр шиг байна. Тэвчээр барагдаж нөхөд чинь нөрхөж тэнгэр шиг бай мөнх тамгалан. Тэргэнд суулгаж алтан тэтэм өмсгөж тэнгэр шиг бай. Юу ч болоогүй юм шиг хамгийн хайртай хүн чинь хайж одсон ч хан тэнгэр нурч хаагүй цагт бүү зов. Үтгэж доромжиж бахан ганц хангавч гүн тэнгэр химхрээгүй цагт бүү бай. Өвчин зовлонд нэрвэгдэж тартаг таан тулгч өнөө мөн хин тэнгэр шиг бай чи ялна. Өрөөл бүстэд тоогтхан байж мартагдавч өндөр тэнгэр дээр чинь тэлийж бүйг бүү март. Яг л амдрал чинь дуусаж явх замгүй болсон ч яадган алдалгүй хүлээ тэнгэр шиг бай. Яруухан санаа мөхөсдөж хулгай зэлгий дүрдсэн ч ядмагхан амтдыг бүү тоо тэнгэр шиг бай. Ол замг чамд үүдэн хаасан ч тэнгэр шиг бай. Олон түмэн нүүрийн буруулсан ч тэнгэр шиг бай. Одод гялалзаж наран саран ээлждэх цагт орчлон дээр аавын хүү шамдрах ёсгүй. Уур амг өрн мөхөхийг мартаж тэнгэр шиг бай. Өйтэн хормогоос идүү гарч жигүүрийн дэлэг цөхрөл чамайг багал зуурдаж цөлийн чан шиг болгосон ч цөс ихтэй хүний үр гэдгээн бүү мартаарай. Цорын ганц хүүмэн, бас охид минь, хүүхдүүд минь, цохолж ирэх үүлийн мөрөөс бүү зүгт бүү бай. Хуу заяатай ямагт эвлэрж тэвч хайртай бай. Хуучин цагийн мөргөд хүлээд сурсан юм шүү. Орхоргүй болсон цагтаа орчлон бүхэлд нь олон чи. Онцлох нөхөргүй болсон цагтаа хүнийг бас ойлгох чи. Аз жаргал эрин гэвч бодлогүй алга болдог юм. Аюул зовлон тохион гэвч төдлгүй арилдаг юм. Жамаараа ертөнцид юм бүхэн өдр шин шиг ээлжилнэ. Жаргал зовлонгийн айлнж мөнх тэнгэр шиг бай. Ататан түмэндээ муу хөлдөж хариуд нь сайны бүтэ. Ариун сэтгэлийн нугд буйны цэцгэс дэлгэрдэг юм. Ямагт чиний зүв байхалбгүй сайдар тунгаа. Ярж хэлэх хөдлөх бүхний өөрөх нь сэтг хүсэл бүхэн бийлэх албагүй чангалж хор хөрхийн эцэггүй тэнгэр шиг бай. Үнэнийг тэнтер юм бүхэнд өөрийн цаг бай. Сөрөөд нэмрэггүй юл датгсан хүн тулаанд хэрэгтэй хором нэмрэггүй. Нохоо болохоос өмнө гүлгийг хазаж хэмэлдэг юм. Ноён болохоос өмнө хөвгүүнийг басж доромжилдаг юм. Самун дэгдэгчэд үлэн тайвхийг сандарч тэмдэх хэрэггүй тэнгэр шиг бай. Салих цагаан болохоор бүхнийг хийсэгдэг юм. Саваагүй амтдийн сандаан бүхэн эрх мэдэлтийн хүн хинц нүглээс зайлахгүй. Эд баялагтай хүн хүсэл шунлаас хагацахгүй. Ертөнцийн бүх хүм химжээтэйг бүү март. Ер цагаан болохоор хүмхийн тос шиг сарнин. Энгийн хүн ардад ээлтэй бай, хайртай бай. Элд бүсрмэг явдалд бүү орооцолд. Үнтэй цайтай бүхнээ бусдад өгч сүр бүү хармас үүрд оршихгүй мөчөр тус болох үйлийг бүтээ. Гаднаан ямагт бустаас дорд бай, даруу бай. Гайхуулах хэрэггүй дотроо тэнгэр мэт агуу бай. Уг яриа хэрэггүй газарт харцаараа өгүүлцөр үнэн хөдлийг ялхаргүй цагт бурхандан залбир. Өнөөдөр чимээг маргааш бусдыг хурах хүмүүст өөшгөн бүйтг мөрийг хөөж чихийг бар. Хүмүүн хамгийн эцэст хэлэхэд нохоон явдлыг дээдэл хүлцэн төвчхээс илүү хавьяг би мэдэхгүй байна.